Алдагдсан эрдэнэ. Зусар нох зин үл яанд инээмсэглэл тодрох шиг нойрмолол. Зуурдын амьдралд зугааж чадахгүй үхэх шиг найрглал. Зөрчлийн хэрэгтэнг зүйчлэж хараах шиг найрамдал. Зүүдний ертөнцийн тарчлалын шатган шиг нойтгонлоо. Алд угсан нинжаад амийн алдах шиг эзгүйрэл. Арга үүрсэн ижигэн архинд гүйлгэх шиг илийрэл. Аавын хаалганд жижигдэж авгайдаан томгох шиг эндүүрэл. Ардчлалын халаас нь гулгах амаргийн дотоод шиг эсэргүүцлээ. Хулгайчийн намтар хуулийг нүцгэлэх шиг хүчирхийлэл. Худалчийн амлалт хушгинд өтлөх шиг хүлцэнгүйрэл. Хүсэлтийн хариулт шүлстэй салаавчиг хүнгүйдэл. Хүн нийгмийн араншин дэглэн буурсан шорон шиг хинээрхлээ. Эрлийн чуналтан эх орончдыг цовдлох шиг засаглал. Эх хөрс эвцэлдэн садраллах шиг зарчимлал. Эмсийн умайг илдэж сунгах шиг завхайрал. Эрсийн толгойг эрүүдэн мүлжих шиг задгайрлаа. Үүл суусан хөгшдийн бэлмээ шиг үнгүйдэл. Үрсэн тэврэх эгчүүдийн төвчээр шиг үгүйсгэл. Үүлийн үртээ үхсэн хуулдах шиг ардчлал. Үхээрийн бузар ордон дүүрэх шиг аргачлалаа. Ухаанан гээсэн тархинд толгой байгаад яадгийн. Улсан улстан зүтгэдэггүй зовлонгонд мөрдөс байгаад яадгийн бэ? Уншлагаар зоддог намжлалд ухаарл байгаад яадгийн. Урагчаан ялдгүй төрд шорон байгаад яадгийн бэ?